2008 он мал аж ахуйн салбарт олон сайн үр дүн гаргасан жил байсан гэдгийг салбарын сайд онцолж байна. Тодорхойлбол мал аж ахуй газар тариалангийн салбарын үйлдвэржилт нэмэгдэж, тэр хэмжээгээр экспорт урдчилүүдэд байгаагүй хэмжээгээр өссөн үзүүлэлтэд гарчээ. За, ер нь бол экспортын хэмжээ өмнөх оноос өссөн. Тий, ялангуяа одоо мал аж ахуйн одоо салбар аваад үзэх юм бол одоо махны экспортын хэмжээ нилээд өслөө. Ерэн зах зээлийн харилцан шилснээс хойш анх удаага ер нь 70 сая тонн махан бүтээгдэхүүн одоо экспорт нь гаргасан байна. Тэгээ энэ маань бол одоо 4-5 сая мал одоо эдний засгийн хэрэгэлтэнд орсон гэсэн үг. Дээрээс нь дотоодын хэрэглээгээ тооцох юм бол энэ жил одоо нэг 15 орчим сая толгой малыг эдний засгийн хэрэгэлтэнд бодитоор оруулсан байна. Аймаг болгонд хамгийн багадаа 5 үйлдвэр байгуулах зорилготой 2100 хөтөлбөрийн хэрэгжилт ямар байгаа талаар тодрууллаа. 60 сая малтай газар тариалангийн өргөн удам нутагтай Монгол орны хувьд нэм үрдэгшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж өндөр байгааг онцолсон юм. Яамны төвшөнд бол 2018 онд үйлдвэрлэх 2100 хөтөлбөрийг батлуулаад энэ хэрэгжилтийг анх дунджаар нэг аймагт бол 4-5 үйлдвэрийг барьж байгуулах цаа чиглэлийн үр чиглэл өгсөн. Энэ чиглэлээр бол тодорхой хэмжээний хэрэгжилтүүд гараа явж байгаа. Зарим үйлдвэрүүд ашиглалтанд ороод борц хатаах ч гэдэг орон нутгийн түвшинд байна. Энийг одоо улсын хэмжээнд гаргах юм бол бас хөтөлбөрийн хэрэгжилт бол 20 орчим хувьд явж байгаа. Архангай аймаг 2019 оны өрхийн үйлдвэрлэл дэмжих жил болгон зарлаж дид хөтөлбөрөө баталж өвлийн хүлэмжийн ажлыг эхлүүлэхээр болсон байна. Архангад үйлдвэрлэл худалдааны төвдмөн энэ онд байгуулж 2.8 тэрбум төгрөг зарцуулсан байна. Ингэснээр иргэд зөвхөн малаа тэжээхээс гадна нэм үрдэгшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, улмаар малчтын орлого нэмэгдэн аймгийн эдийн засагт эрэг нөлөө үзүүлэх боломж бүрдэнэ гэж аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын дарга онцолж байна. Өнөөдөр зах зээл бас үн таньсан үнгүүдэд байгаа хоньныхоо нөхгийг боловсруулах цэгүүдийг бас аймгийнхаа сумуудад байгуулж эхлээд байна. Энд бол аймгийн засаг даргын бас нөөц өргөнөөс нөлөөдгөө хөрөнгө гарлаа. За, мөн одоо засгийн газраас бол энэ томоохон үйлдвэрийн хүрээнд Арангай аймагт одоо бүсийн мах боловсруулах үйлдвэрийг одоо хэдэн засгийн газрын хөнгөлтөө зөвлөөр одоо барьж байна. Монгол улсын малын тоо толгой жил ирэх бүр өсөж байгаа. Зарим тоо баримтаас дурдвал 2018 онд 66.5 сая тоо толгой мал тоололсон юм. 2007 онтой харьцуулах юм бол энэ нь 240 сая толгой малаар нэмэгдсэн үзүүлэлт юм. Өөрөөр хэлбэл жилд дунджаар Монгол улсын малын тоо 5 сая тоо толгой малаар өссөн үзүүлэлттэй байна. Тиймээс малаас авч байгаа түүхий идэ нэмэн үрдэг шингээж үйлдвэрлэл бий болгоход энхүү анхаарч байгааг онцлсан юм.